Улс үндэстнээр ажил үйлс, амжилт бүтээлээ дүгнэн цэгнэж шинэ ондоо эрх Хонгараад нэрний хүсэл тэмүүлэл дүүрэн байхыг За, шинэ оны минь. Шинэ оны минь. Feliz Navidad. Feliz Navidad. За хай, шинэ бичлэгтэйгээ тавтай морил. За, өнөөдөр шинэ жилийн өдөр байна. Тэгээд оо, би ямар амар зэрэг тарагч байна. Энэ гэрэлтүүлэх шүү. Гэрэл гэрэл шүү. Гэрэл харахгүй байна. Ингэсэн чи амар зэрэг. Аа, одоо арай гайгүй болж байгаа юм уу? Ингээд үү. Тэгээ би бол өнөөдөр нүрээ будаад усанд орсон. Тэгээд шинэ жил юм чинь бас яаж усанд орохгүй байх вэ гэж бодоод тийм байна. Тэгээд бит хоёр одоо нөгөө нэг торто авах гад, шинэ жилийнхаа ширээний торто авах гад, тэгээд Түлээ жүүрт хүрээд ирсэн байна. Би тэг өчтөр Түлээ жүүрийн вебсайт руу н ороод яг ямар торт авах уу гэдгийг харсан байхгүй юу. Тэгээд тэгэхгүй бол би дээр нэг жил торт авсан ч нөгөө нэг маслан кремтэй торт авсан байдیں۔ Тэгээд амар баллаа юм болсон. Тэгээд сүүн кремтэй торт авах гад, тэгээд тэр дундаа бас нэлээд олон миний нөгөө тортны шалгуур амар өндөр байдаг байхгүй юу. Тэгээд амар сайтайхан торт авъя гэд. Харин миний яар зүгээр оршиж байгаа юм уу? Би хүчлэг байгаад хүмүүсийг харж байгаа биз? Ингээ юм юм яар гэж хүчлэг байгаад зүгээр л ингээд хараал гэж юм тий. Тэгээд аав ээж хоёр хүүг хараад үлдсэн. Тэр гурав одоо гарч байгаа ах. Би өнөөдөр ажилтаа байсан. Өнөөдөр 31-ний өдөр. Тэгээ амар их ажилтаа байлаа. Тэгээд нэг хүү рүүгээ нэг нүдэр нэг нүдэрээ чарахгүй ингэж байж байгаа. Дээрээч үзэх юм байла. Арга нь барагдсан дүлзэн Тэгээд ажлаа хийж дуусгачаад тэгээд гарч ийн. Хараа, чи өнөөдөр ямар хоол хийж байгаа вэ? За, нэг ганц хүчилчи. Өвчөө шарж байгаа. Энэ жил анх удаа өвчүү шарж үзэж байгаа. Төгсөө найзандаа очсон чи амар гоё өвчүү шарсан. Бит хоёр бүр ингээ амар өлөв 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 долов хийж идсэн байхгүй. Тэгээд тэр нь гоё санагдаад тэгээд өвчүү шарж байгаа. Тэгээд манай хүүгийн төрсөн өдөр удахгүй бол нэг насны төрсөн өдөр. Тэгээд тэгт нь бас өвчүү шарчий гэж бодоод байгаа. Тэгээд өглөө миний арай хэдэн цагт босож өвчүүгээ шарлаа? 7. 7 цагт босч өвчүүгээ шарсан байх шүү. Тэгээ би ерөөсө хүчлээгүй байгааз харж байгаа биз. За за, би одоо торто аваад тэгээд ямар торт авснаа харуулъя. Тэгээд юу ячи гэж бодоод байна. Нөө шинэ жилийнхаа ямар ширээ засаж байгаа гэдгийг харуулчих гэж бодоод байна. Тэгээд одоо нэгэн тал айл гэр болоод хүүхд мөхттэй болсон юм чинь гоё те. Шинэ жилээр ээж минь гоё ширээ засдаг байсан юм да гэл хүүхдэд маань бас core memory үүсвэл бас зүгээр юм гэж бодож байна. Тэгээд нэг улаан салфетик энэ төр авд юм. Өчигдөр хайсан чинь ерөөсөө олдоогүй нэг тиймэрхүү. Гэтэ яг нэг сүртэй ширээ засахгүй л тий. Уусаа одоо аав ээж хоёр байгаа. Тэгээд дөрүүлэхний юм чинь нэг идэхгүй юмнууд засаад яах юм гэж бодоод яг идэх юмнуудаа л тавих чаа. Тэгээд бичлэгтэйгээ хамт байгаарай. Энэ нэлээд богинохон бичлэг орох баха шинэ жилийнх болохоор. За за, баяр та. Бичлэгтэй хамт байгаарай. Баяр та. Баяр та. Өнөө чи гоцхон цагаан юм уу? Крем. Гарч ирээ. Аа, миний гаргач. Чи breakfast. Хүү, энэ хараа, энэ макаронуудыг хар та. Энэ салат юм шүү. Зодсон юм байна. Харин тий. Амар гоё. Мм. Аа, мунга. Торт авчлаа. Yay! Тэгээд нэг кофе аваад сая тэгээд круассан аваад шууд дор нь дотор нь шууд босоогоороо зөксөөгөөрөө бит хоёр торт өглөж явахдаа идчихлээ. Тэг амар жижигхэн торт авсан, баг аа бит хоёр халбагтаад идчихэд болох байхаа. Нэр юу яасан? Би анх ингээд нөө нөхтөө нэг хамт амьдраад нэг удаагүй байсан. Дөнгөж үерхэж үерхэж чата нөгөө хамт амьдраад тэгэнгүүтээ би нөгөө нэг бүтэн торт аваад тэгээд тортоо шүү дээ нэг зүсэн мүлдээгээд Тэнгүүтээ үлдсэн нь өрөөлөгөө авч ороод хаалгаа хагаад идсэн байхгүй юу. Тэгээд тэрийг жил болгон бүх хүнд ярьдаг байхгүй юу. Тэгээд би бол нэг суурин дээр шууд том торт идэж чаддаг төрлийн хүн. Гэтэ над шиг ингэж торт идэх хүн би бол байдаг гэж бас бодохгүй байна. Ер нь. За одоо гэрлэгөө хараад тэгээд ширээгээ засна. Тэгээд та нарт харуулъя. Бай. За манайхаа энэ хаач утаа бэдий шүү. Амар утаатай харагдаж байгааз одоо ийшээ харагдангууд ийшээ харангууд уулнаас амар утаатай. Энэ машины утаа ах тий арай. Машин. Амар утаатай байгааз бүр ингээд юм юм ерөөсөө харагдахгүй нөө. Манай хот чинь нөө Улаанбаатар шиг нэг юм юунд дэтгэхгүй нөө юу лээ. Valley уулан донд уулаар хүрээлэгдсэн юм хонхорхоо тэнгууд яг юм Улаанбаатар шиг нөгөө утаанууд нөгөө доороо тунж үлдээд тэгээ дээшээгээ гарахгүй. Бид утаанаас явсан ч утаа биднээс явсангүй. Хи хи хи. Хи хи хи. Төлөө байна. Оо чи юу ингэж бичих юм бэ? Харин хоёлаа ам хөтлөө. Окей. Чи одоо хөтлөж байгаагаа харуул. Бид ингэж хөтөлцөж байна. Ее. Гэтэ битэрийн 25 оны хамгийн чухал зорилго бол хүүхдийнхаа өвөө эмээг нь эртэл амьд байлгах байсан тий. Чадсан дээ хоёул. Ямар нэг асуудалгүй байлгах. Ямар ч асуудалгүй. Одоо ингээд өвөө эмээ хоёр нэрсэн чи бит хоёр бүр ингээд амар гоё яг нэг тийм амралтанд амарж байгаа юм шиг санагдчих надад бол. 26 оны зорилго чи юу юм? 26 оны зорилго а хүүхэд гаргах. Дахиад уу? Аха. Сагсах юм уу? Сагсахгүй. Зөө. Оос ганцхан. Бит хоёр тарагтад ороод ирлээ. Тэгээд энэ чи юу яах гэж байгаа? Аа тийм улаан салфетик ч юм уу тиймэрхүү юм авч тавь. Энэ чи бараг байгаа юм шиг цараа. Хоёлаа нөө Christmas-ийн хэсэг рүү навчих уу? За тэхөө. За тэгээ тийм. Christmas-ийн хураацсан болов. Хураацсан байж бас магадгүй те. Аа энэ нөө шинэ жилийн салютнаа зарж шít. Оо тийм ш. Энийг харуулах уу? Тэг. Наа чи нөгөө тийш хардсан. Oh, sorry. Шинэ жилийн хоёлаа салют бодуулах юм уу? Айсан айсан хүмүүс чинь салют буудуулаад гиснэ гар маргүй болоод идэг үсттэй. Тэгээ хайр нь айгаад идэг. Парктаас нэг хутга авлаа. Тэгээд ийм улаан альчуур авлаа. Таван дээрээ тавьд юм уу гэд. Тэгээд хүн амир ихтэй байна. Ингээ харуулъя. За за одоо гэртээ арч нийт салаадаа хий, өвчүүгээ шарсан өвчүүгээ гаргая. Бай. Бүл харин арчин хувьд Ямар амар юм бэ чи? би бүлээл бүлээл явчихдаг юм. Хм? Миний арай одоо. Манай хүн юм өвчүү шарсан. Үу амар гоё. Дэжгүй юу? Яхан болсон болов? Цэмхгүй. За яах юм шууд яг зүсгүү. Өө. Энэ алийг тавих уу? Энийг тавих уу? Энийг тавих уу? Энэ арай гоё зүсээр. Юу яач вэ? Хичээл тавьбал зүгээр юм бэ. Аа, үнэн гоо шүүсэх болж байгаа гэдэг. Өөр Бичлэг хийж байгаа юм аа. гоё. Хм. Ятгүй. Хоёр. Би зүгээр нэг гараа шүүсийг авсан чинь гоё. Гараа талаас нь гоё. Хурдан яа. Цаасын Шамбасаа хараа байна. дуулган цаасан дүүгээсэн. Сэлжүүлээ цаасын хумаад авч. Шинэ гай болцсон байх. Өөр юу тавилаа. Самар их юм аа дотор нь. Харин. Уул нь энэ грэвитэй шууд төмс тав таван дээр нь тавьсан бол сайл харагдах. Аа, энэ ч гоё чимхүү хийлээ. Тий, ингээд тавьчих чинь гоё. За манай баярын ширээ нэг иймэрхүү байна. Сая хоолоо хийж байхдаа жоон бичиж чадсангүй. Энэ манай нөхрийн гарын өвчүү, шарсан өвчүү. Нэг юм нээлт салаад хийгээд би тэд дөрүүлэхний юмч нэх их хоол бол бэлдээгүй. Тэгээд энэ соус нь тэгээд түлэж үрээс торт аваад тэгээд шампанс. Энэ шинэ ногооны салат жоохон л хэлээ. Бай бай. Төвснөө шийдсэн. Энд тий. За за нэг иймэрхүү. Одоо доо ийм торт авсан амар гоё юм. Triple chocolate mousse. Монголд Ийм торт авсан. иймэр хийх үү? За сая хоолоо бүр амар яарад идчихлээ. Нөгөө хүүхэн унтчих хооронд нь хоолоо идэх гээд тэгээд айгүй яарад бүр амар хурдан идчихлээ. Тэгээ бүр амар цадцсан байна. Одоо манайхаар 6 цаг Монголд бол аль хэдийн нөгөө нэг ом он гараад нэг сарын нэгэн болоод хүмүүний тэтгэр буцсан байна. Тэгэнгүүт Энд чи болохоор нөө 15 цагийн зөрүүтэй болохоор ингээд бид нар нэг жоохон нэг өдрийн хойно явдаг байхгүй юу. Тэгээд одоо оноо одоо 6 цаг болж байна. Тэгээ бид шампанскээ ямарсан буудуулаад угаасаа ерөнхийлөгч үг энэ төр орцсон байгаа болохоор үүдэр нөгөө ерөнхийлөгчийн үгээ сонсоод тэгээд ерөн шампанскээ буудуулаад тэгээд шинэ оноо гаргах чинь орой угаасаа хүү эрт 8 9 гээд унтчих болохоор бид нэр тэгээ 12 цаг хүртэл заавал хүлээх шаардлага байхгүй. Тэгээд угаасаа өглөө 7 цагт манай хүү сэрэл оо гэл амар сэрчдэг болохоор заавал тэгэж 12 хүртэл хүлээх шаардлагагүй байгаад байна. Тэгээд за одоо ерөнхийлөгч үгээ үзээд шампанскаа бодуулъя. Тийгээсти. Ангара яа. Тэгээд энэ өнөө хатныг оруулах гэж байна. Ваа, миний хүү ямар мундаг юм бэ? Ваа! Ямар мундаг юм. Ваа! Ямар мундаг юм бэ? Хүүгээ буудуулаад тус чаях мэдээ л гэж. Сэтгэл довтлон хүлээж байгаа та бүхэнд шинэ он, шинэ жилийн Тийм миний хүү хоёр нас хүрчлээ. Шинэ бүхний эхлэл шинэ жилийн баяр бол гэр бүл айл улс үндэстнэр ажил үйлс амжилт бүтээлээд өмнө цэгнэж шинэ онд ирж Он гараад нэр найз хүсэл тэмүүлээ дүүрэн байхыг хүсэж Аа тийм тийм. Баяр хүрээ дүүрэн тэмдэглэдэг хүн төрөлхтний баяр билээ. Нөхцөл Гой бичиг. манай улсын бүтээл болдог Лаг чернелийн өнгөтэй юм шүү. Өлгөн одод 2025 он монголчууд бидний хувьд Үнэтэй бичиг өмссөн биш. Найм, долоо, зургаа, тав, дөрөв, гурав, хоёр, нэг. Цайлан мөнгөн тэнгэртэй Харж байгаа юм. Монгол над улсан Цагаан доргон өмсгөлтэй Цацаг чимээгээ сагсуулсан Цагаан доргон өмсгөлтэй За шинэ оны минь. Сүрдэг Монгол орныхон Учир